Сайн байна уу? Та бүхэндээ хотын хамгийн цэвэр агаартай бүсээс мэндчилж байна. Уулын цэнгийг агаар, усны тансаг чимээнд, хотыг толдох хоригт хоёр бүрний цаана зайсан толгойн бэлт цоо шинээр баригдаж буй олон улсын стандартад нийцсэн condo хотхон болох Golden Buddha-гийн үргэлжлэл Seven Star болон Sunny Vista төслүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Би танд одоо яагаад та манахаас насан туршид амьдрах орон сууц болон өөрийнхөө амьдралын баталгаа болсон бизнес эрхлэх объектыг худалдаж авах ёстой вэ гэсэн асуултанд хариулахаар таван асуултыг бэлдэж оруулж байна. За, ингээд таалал. Нэгдүгээрт, хамгийн чухал нь барилгын хийцлэл, түүний чанарын асуудлууд байдаг. Би та бүхэнд орчин үеийн ухаалаг хотны хамгийн төгс шидлийг танилцуулахаар маш эрчимтэйгээр ажиллаж байна. Бид танд чанарыг амлана. Хоёрдугаарт, манай хотхны оршин суугчид болон манайхаар үйлчлүүлэхээр ирсэн харилцагч нарт зориулсан гадаа болон дотор зогсоолууд бидэнд хангалттай байдаг. Манай зогсоолууд бүгд 24 цагийн бүрэн камержуулсан хамгаалттай учраас та юунд ч санаа зовох хэрэггүй. Бид танд аюулгүй байдлыг амлана. Гуравдугаарт, би өглөө ажилдаа явахынхаа өмнө кофе гоогоод гардаг. Өдөр эхэлдэг бизнесээ эргэж тойрчхоод бассейндаа эсвэл фитнесдээ яваад хүүхдүүдэд цэцэрлэгээс нь авчдаг. Энэ бүгдийг хотхон дотроо шийдсэн учраас түгжрэлд би алтан цагаа урьдаггүй. Танд бид сэтгэл ханамжийг амлана. Дөрөвдүгээрт, бизнес эрхлэгч бидний үйлчлүүлэгчдэд татах гол хүчин зүйл бол тохилог орчин, цэвэр цэмцгэр байдал, мөн өндөр зэрэглэлийн офис хэрэгтэй. Мөн биднээр үйлчлүүлж буй харилцагч нарын төмөр хүлгийг аюулгүй байлгах хангалттай өрөлдөөтэй авч зогсоол юм. Бид танд өсөн нэмэгдэх үн цэнийг амлана. Тавдугаарт, манай шалнаас таазварчлаг цэлхэр удам цон, цэвэр модон доторлогоотой хамтаа бөгөөд шал, фарнас гэсэн хоёр төрлийн халаалтын системтэй. Би гэртээ байх дуртай. Бид танд тав тухыг амлана.